За, эргэн тойрны эмгтээчүүд, сур харагддаг эмгтээчүүдээс надад таг 3 асуулт ирдгийг ихэвчлэн. За, тэр нь юу вэ гэхээр нэг нь болохоор яг одоо 20 жилийн 20 дараа одоо жилийг үндэсний сурын спорттой ингээд салшгүй одоо зориулжээ. Ингээд одоо танд хэцүү одоо саад бэрхшээл тулгарч ирсэн үү? Хэрхэн даван туулсан бэ? Яаж одоо орхихгүй энэ хурж ирсэн бэ гэсэн нэг асуулт. За, дараагийнх нь болохоор 2016 онд улсын наадам төрүүлэхдээ төрөөд удаагүй 2 сартай байхдаа төрүүлж ирсэн. За, тэр үед одоо ямар байсан бэ? Яасан бэ, ийсэн бэ гэдээ маш их асуулт. За, дараагийн нэг нь бол энэ спорт, тэгээд ээж, гэр бүл, ажил мэргэжил энэ гурвыг хэрхэн хослуулж авч явдаг вэ гэсэн нэг ийм 3 асуулт миний эргэн тойронд байдаг. Тэгэд энэ гурвтайгаа холбоотой энэ 3 бяцхан зүйлийг бэлдсэн юм аа. За, та бүхэн тэрнтэй мань хамт аялах нэ. За, саяхан 17 онд нөгөө тагтаа цэвэрлж агаад биднэрд нөгөө нэг юу яадаг штэ. За, бидний үеийнх нь ч гэсэн тийм байсан. Манай Дэвид үеийнх нь бол яг тийм ах. Оюутан болоод явахаар ээж аав нэг авдар бэлдэж өгдөг те. За, би бол чамдаа авахыг хүссэн ч ээж аав хоёр маань надаа наадах чи амархан эвдэрхгүй аав нь модоор авдар хийж өгнө гэдээ авдар хийж өгсөн. За, тэр авдар маань ингээд тагтан дээр маань одоо үртэл байж агаад 17 онд нэг тагтаа цэвэрлж явахдаа тэрийг авахсан чинь 2007-8 оны үеийн тэмдэглэлийн дэвтрээ харсан. За, тэгсэн чинь тэмдэглэлийн дэвтэр дээр маань нэг ийм малгайн тэмдэг дээл 2 байсан. За, энэ тэмдгийг бол би сүүлд өөрөө нэмж зурсан байгаа. Тэг, ингэр дээрх тэмдэгнүүдийг нь. За, энэ юутай холбоотой вэ гэхээр соёмд сургууль сурдаг байсан нэг тийм улаан хацартай нэг бор охин 2016 оны үед Өвөрхангай аймагт зохион байгуулагдсан нэг наадми үеэр улсын мэрэгэн цолтой эмэгтэй хүнийг анх удаагаа харсан. Мэрэгэн хүнийг тэр дундаа эмэгтэй хүнийг. За, ингэхдээ тэр охины сонирхлыг бол малгайн тэмдэг маш их татсан. Ямар сонирхолтой юм бэ те. Сайн ажиглаад харах юм бол юм зэв оройтой. Тэгсэн хэрнээ бүхийг шиг залаатай. Тэгээд за, энэ л бол одоо мэрэгэн хүний идэлж хэргэлдэг хэрэгсэл юм байна да гэж тэр үедээ одоо тэмдэглэлийн дэвтэр дээрээ буулгаад хизээ нэгэн цагт энэ минийх болоосаа гэдээ ингэж буулгаж ирсэн юм. Юуга харсан л да өдрийн тэмдэглэлийнхээ хуудсыг. За, яагаад болох болсон бэ гэхээр хүний амьдралд бол одоо эцэг эхийн оролцоо маш их чухал. За, тэр үед манай ээж бол одоо нэг арай нэг юмыг төрүүлж хардаг хүн байсан гэж би ээжигээ дүгнжаа. Secret гэдэг тэр үед ном өстэй яг бестселлер болж исэн. За, тэрний нөгөө видеог аваад ирсэн. Манайх нэг Pentium 4 билээ нилэн дээр үе нэг суурин компьютертаа тэн дээр ээж амралтын өдөр алганы өглөө тэрийг тавьчихдаг. Би хичээлээ хийжсэн ч тэрийг сонсно, гэрээ цэвэрлэжсэн ч сонсно. Бүр ингээд цээжлэгдсэн. А, тэн дээр та бүхэн мэдчихэе. Юу гэж гардаг вэ гэхээр хүний нөгөө нэг хүчтэй төсөөлсөн бодол бол биелдэг. А, тэгтээ эерэг бодол бол муу бодлосоо 10 дахин илүү их одоо биелэх тийм магадлалтай байдгаа гэд. За, тэгээд чадах чинээгээрээ өөрөө тэр мөрөөдлөө бийжүүлж үлдээсэн маань энэ байж байгаа. За, энэ бол нөгөө миний анхаарлыг татаадсан малгай маань энд харагдчихээн. Дээдлээ зэв оройтой улсын наадам төрүүлсэн хүн одоо зөвхөн төрүүлсэн нэг хүн бол ийм зэв оройтой малгайг өмсөх хэрэгтэй болдог. За, залаатай. Залаа бол гадна залаан дээр улсын наадамд төрүүлсэн харваачийн одоо нэг 2.5 см-ийн өргөнтэй ийм зураасыг тэмдэглэн. За, доодлын залаан дээр бол айрыг төрөө буюу 2-5 дугаар айр эзэлсэн энэ тэмдэглэгийг тэмдэглэж үзүүлсэн байдаг. Малгай энд харагдчихна. За, бүх зүйл хизээч амар хэлбэр байгаагүй. За, энэ хэсэг дээр миний 2 дахь стори эхэлж байна. А, Өвөрхангай аймгийн Нарентэл суманд ууган заяа гэж тэр үед бие тамирын багш эмэгтэй ирсэн. За, ингээд тэр багшийн секцэнд гүйж очиод бүртгүүлчлээ. За, гэтэл энэ спорт маань миний бодсон шиг тийм амар хэлбэр байсангүй ээ. Хаврын хавсраг, тэр зуны бороо, халуун наранд оо гадаа гандаж хөдөө өхөрч гэдэг шиг зогсно. За, ингээд сайн харах юм бол миний царай нилээ боб бороогыг харж байгаа бах. Энэ бол нөгөө бэлтгэлийн үрдүнд одоо ийм болсон байж байгаа. За, ингээд бэлтгэл хийгээд явж байсан тэр үед хэрэглэн материал маш бага. Эрхивч гэж зүйлийг одоо байдаг гэдгийг ч мэддэггүй. За, эрхийн дээрээ ингээд нумаа татна. Зөвхөн одоо энэ ишхий хуруугаараа. За, тэгэхэд нум бол одоо хэрглэж байгаа нэг эмэгтэй хүний нум 48-аас нэг 57 паундын хооронд. За, паундаа хэдүүлээ хүчний нэгж рүү шилжүүлэх юм бол нэг 210 ньютоноос 510 ньютоноор трийг татдаг.
За зөвлөлд ингээд хэлэх юм бол бид нэр эсхийн гурван дээр нумыг нэг удаа татхад 21-25 кг ачааг татчихагаатай тэнцэх хэмжээний тийм хүчээр нумыг татдаг. За ингээд зөвхөн эрхийн уруугаараа татхад нөгөөх маань ингээд цэвэрүүтсэн. Хоёр талдаа нэлээд том цэвэрүү үүссэн. За харуач юм бол нэг гараад ирсэн тохиолдолд дөрвөн сумаа заавал харгаж иж буудаг. Хизээч сумтай буудгүй. За ингээд нэг удаа нөгөөх маань бүр цус шүүрлээ. Нүдэнд нулимс цийлгэнсэн. Цус шүүрээд ингээд уулаан болчихсон. Хоёр дахь сумаа татаал ингээд тавьсан чинь салхинд ингээд сэвшээл нэг хүйтэ өргөө явчлаа. Харсан чинь нөгөө цус нь ингээд цацагдцсан тий. Хатар ингээд хувцсан маань тэр чигтээ цус болцсон. Гэсэн чинь ингээд хүн нөгөө юмыг одоо дуралж сонирхолч хийхээрээ тэр болгоныг бол ажирдгүй. За ээж маань эми санчвэс ээж дээрээ гүйж очил нэг хуруу нилийн тэр боочвол буцаал бэлтгэл рүүгээ гүйсэн. Тэр үед ээж маань бодсон гэж аяш. Миний ганц охин энэ зүйл дингэдлээ их дурлах гэжтэй гэдээ ээж нүдэндээ нулимстэй оцорч ийсэн. Ингээд хожим надад хэлж ийсэн. За тэгээд сурын спортоо тэгин тэгин дурлаж хичээсээр байсны үр дүнд ээж аав нас надаас ахиц твшил олж харсны харсан байх. Намайг урамшуулж одоо хувийн тим ном сум авч өгсөн. За ингээд ном сумаа бариад нэг ууганзын агш маань энэ 10 хэрийн төв дээр амьдардаг. Аймгийн наадамд орохоор бэлтгэлдээ ирнэ. За манай хамаатны ахих бол дэлгэрхийн дэмж дээр багшийн маань гэр болохоор энэ ягаан толгой одоо энэ шин хороол баригдсан тэнд байсан. Эндээс тэр хүртэл алхахад нэг 2 км орчим байх. 2 км-т нөгөө ном сумаа үүрээ талхна. За очиод нэг 40 сумны бэлтгэл хийлээ гэж бодоход нэг талдаа нэг 75 м зай талхна. Ингээд нэг 150 м-ийг 10 удаа туулна. 1.5 км ирэх очихтойгоо ингээд 4-6-аас 7 км-ийг өдөртөө алхна. А хүн дуртай зүйл учраас тэрийг бол юу ч ядарч ийн гэж бодохгүй. Тэмцээн дууссаны дараа л хачин их ядарснаа өөрөө мэддэг. За ингээд анхны одоо аймгийн баяр наадамд ороод ээж аавынхаа авч гүсэн ном сумаар авч исэн шагналын маань энд харагдаж байна. За сураа орхихгүй ингээд бага цаг хамжилт гаргаж явсаар байгаад их сургуульд оюутан боллоо. За Монгол Улсын их сургуулийн геофизикийн ангид орсон. За энэ маань яг хайгуулын инженерийн анги байсан. За нэг жил тэндээ ингээд тууштай сураад явлаа. Зуны нөгөө над цонгол гарч ирсэн. Зун болсон чинь танилцах дадлагт явах хэрэгтэй болсон. А гэтэл би бол одоо нөгөө насан төрсөн учраас томчуудтай харвж тэмцэлдэх гээдэг. Гэтэл сургууль маань намайг дадлагт яв гэд нэг компани тавиарлцсан. За тэр үед ингээд ээж автагаа ярилцсан. Өөрөө нилээн бодсны эцэст ээж автагаа ярилцсан. За ингээд миний дурлаж цонгосон мэрэгжил маань миний спорттой тохирохгүй нэ. Би одоо яах вэ гэсэн чинь аав маань хамгийн дөрөв надад ингэж хэлэн дэ. Манай өвөө бол математикийн багш хүн байсан. Бас ойр тарны одоо хамаатны садан багш мэрэгжилтэй хүн их олон. Тэгээ минийх үе багш болчихооч гэд. За тэгээд багшаараа төгсөөд ингээд сураа харваад явах нь одоо хамгийн зөв сонголт болж таарлаа. За тэгээд хүн л юм чинь нөгөө одоо найз залуутай боллоо, гэр бүлтэй, нөхртэй боллоо, хүүхэдтэй боллоо. За тэгээд харваач хүний хувьд бол улсын наадмыг алгасна гэдэг бол үнэхээр хэцүү. Тэр бол ингээд даач давшгүй юм хэцүү зүйл байдаг. За уул нь бол их төлөвлөж хоёлаа хүүхэдтэй болсон. Гэхдээ хүүхэд маань 5 сарын 12-нд төрсөн. Наадам болоход яг 1 сар явахцаа, 2 сар явахцаа байсан. За эхлээд нэг одоо сар гарамтай байж агаад нумаа татаж үзлээ. Дийлдгүй. Нөгөө нэг 20 хэдэн килограмма татах гээд байгаа шүү дээ. Үнэхээр дийлэхгүй байсан. Тэгээ өдөр өдөрт баг багаар нөгөө нэг ангайлах хэмжээ маань татах зай маань ингээд ихсэл өөрөө өөртөө урам өгөөл. За ингэсээр байж нэг эцэст нь нэг 10 хэд хоногийн дараа нөгөө нумаа татдаг болж эхэллээ. Болж шүү. Одоо сум тавих боллоо. Сум тавих болсон нэг удаадаа дөрвөн сум тавихад л нөгөө дөнгөж төрсөн хүн чинь маш их ядарна, хөлс гарна, нөгөө зуны халамж чинь. За ингээд нэг дөрвөн сумны бэлтгэл хийн, маргааш нь 8 сум болгоно. Тэрний маргааш нь 12 сум болгоно. Ингэсээр байж нэг 20 сумны бэлтгэл өдөртөө арайхийн хийдэг болоод наадам төглөө. Гэтэл яг нөгөө хүүхдийн маань товлолт вакцины хугацаа болоод вакцины аялал гэсэн охин маань нөгөө шүнжэнгөө уйлаад халуурч хонлоо. Нойргүй хонно. Маргааш нь дахиад нөгөө нумаа дийлхэ байлчнаа. Ингээд давхар сэтгэл хямрахаар биеийн тийшээч гэсэн бас өөрчлөгддөг юм шиг. За ингээд явсаар улсын наадам боллоо. За улсын наадмын завсарт бол манай гэр сурын талбайд нэлээ ойрхон байсан. Хүүхдээ дөрвөн сумаа тавьчаал гүйж очиж хүүхдээ хүүлээл амьсгаагаа дарж аваад тал аяг шүлэгдчихэл гүйж ирэл ингээд улсын наадам 3 өдөр үргэлжилдэг харваа.
За ингээд сүүлийн 4 сум үлдэхэд шигшээ 8 харваач нэгт миний нэр байсан. За тэгээд 8 сума 4 сума харуулж дууссны дараа одоо хамгийн өндөр оноотой 3 харваач нэг нь би байсан. За энэ үед бол яг хэр одоо нөгөө хинэн төрүүлэх вэ гэдгээ шийдэхин тулд 5 харваа гэж явагдана. Онсон харваач нарагшаа одоо 1 метр ухран зогсно. Дахиад харв нь одоо онжоох юм бол дахиад ингээд ухраад ийм харваг 5 харваа гэж нэрлэдэг. За энэ үед бол нөгөө шишээ 8 харвааны өөрийнхөө босоонд босч харахгүй нилээд их хугацаа өнгөрсөн байсан учраас хөх чимэрсэн. Ингээд бүр халуун ойрог ол чимчгнэл хэцүү. Яг тофны харвааны үеэр нөгөө сандарлаас олоод тэгсэн үү ингээд ингэрт маань сөө нэвчсэн. За тэгээд За тэгээд амжилттай харваад тофхоо аваад Охноо баг зэрэг үлсгсэн ч гэсэн сүү нэвчсэн ингэртэй улсын мэргэний тэмдэгтэй охиндоо очсон юм аа. За ингээд эхний дүр бол тэр бяцхан охин байсан. Хоёр дахь дүр маань бол энэ байна тийм. Сурын талбай дээр бол одоо их л юм баатарлаг, ирэмгий, дайчин одоо бүх зүйлээ одоо тэнд шавхарч ингэж харуулж чаддаг эмэгтэй байдаг. За дараа нь бол бас физикийн багш мэдрэгчтэй. Эрхэм шавнырийнхаа өмнө бол Эрдэнэ номын заасан юм багшийн дүрээр ажилладаг. За тэгээд бид нар хүүхдүүдэд юу гэж одоо заадаг вэ? Бид нарт багшийн маань заасныг одоо дэлгэрүүлж хүүхдүүддээ зааж байгаа штэ. Мөнхийн хөдөлгүүр гэж бол энэ хорвоо дэлхий дээр огтхонж байхгүй. Хэрэв мөнхийн хөдөлгүүр гэдэг зүйлийг зохион бүтээч хэмэл энэ одоо ямар ч энерги алдагдал үүсэх үүлтэй. Зохион бүтээх юм бол бид нэр одоо энэ байгаль дэлхийнхээ одоо шахуутдаг нөөцийг ашиглах шаардлагагүй болно гэд тэгж сургаж ийсэн. Гэхдээ бол мөнхийн хөдөлгүүр гэж зүйл бол байж болох юм аа. Тэр нь хаана байх вэ гэхээр хүний дотор байж болох юм тий. Таавал өөрөө өөрийнхөө одоо мөнхийн хөдөлгүүр шүү. Өөрөө өөрийнхөө одоо бүхэл зүйлийг та өөрөө авч явж чадна тий. Тэр их цус шүүрсэн байхад ингээд ингэрээс нь сүү хасгарсан энэ бүхэл үед одоо би шазуур 100 одоо 20 жил тасралтгүйгээр энэ сурыг харваад ингээд явж чадсан юм чинь та нарт ч ихсэн боломж байгаа тий. Магадгүй би өнөөдөр нэг 2-3 хүүхэд гаргацсан гэд гэртээ сууж байгаа бол энүүгээр таны зүйл одоо таны энергийг шахуутахгүй. Та тэр мөнхийн хөдөлгүүрээ асаагаад одоо хэл сурах өөр юу байдгийг бүхэл зүйлд нь өөрийгөө ингээд дайчилж чадна гэдгийг та бүхэндээ хэлхийг хүсэж байна. За тэгээд хоёр дахь удаагаа энэ жил одоо улсын наадам төрүүлээд бяцхан охин маань ирж ингээд төрүүлсэн энэ сайхан баяртай ашныг бас та нартайгаа хуваалцаж байна. За эцэст нь нөгөө өдрийн тэмдэглэл дээр миний бийжүүлж үлдээсэн мөрөөдөл маань одоо өнөөдөр миний ингэрт ингээ байж байгаа. За спортын мастрын тэмдэг, Монгол улсын мэргэний тэмдэг, Монгол улсын даян мэргэний тэмдэг. Сайн ажиллаж харах юм бол би тэнд 5 зураастай зурсан байгаа. Одоо үлдсэн амжилтаа 3 зураасынхаа төлөө тэмцэх болно. Та нар ч гэсэн өөрсдийнхөө амжилтын төлөө тэмцээрэй гэж хэлье. За тэгээд зурган дээр үзүүлсэн нөгөөх малгай маань энд харагдчихээн. Энэ бол одоо миний магнитээр залагддаг. За энэнтэй хамт бас Өвөр Хангай аймгийн одоо Нутаг ус, Уул ус та бүхэн бүгдийнх нь хэмээр энэ дээр бас залагдчих явдгиймээ. За энэ тийм маань анхаарал татсан хамт та баярлалаа.